Болдог штэ. Яах ч үгүй. Сайн бас ачаагаа зүүж байхдаа наадах чинь юу яасан шүү. Bye. Live хийх юм байна те. Тий, тэгээ нөө зургийн орохыг бас харах гээд. За. Зориг одоо бууж ирэхээр Зориг ер нь хэлсэн юм уу? Үгүй тэгээд оюугч арай дарс малд нь ихсчих юм биш үү? Нэрээ бараг 10. Мөнхийн ариун усыг олох гэж ичиг гарсан ч биш дээ. За 10 жилийн маань найзыг тусгай онгоцны буудал дээр ирсэн байдаг тийм. Ангийнхнаараа. Бараг 24 жил 24 жил. 97 онд явсан. Тий, ёстой. Одоо л дараагийн болчихлоо. Ойлгохгүй суусан. Юу гэдэг солиороод байгаа 24 жил болсон гэж юу гэж ойлгохгүй гэсэн чинь сагнаа. За найзтайгаа уулзах гэж байгаа сэтгэл хөдлөл болж чадахгүй байлаа. Энэ хэцүү байлаа. Сайхан байна. Сэтгэл хөдлөл байна. Сайн гоё. Тэр найзтайгаа тэгээд Сайн уу, Сайн уу, Сако, сайн яаж ирсэн үү? За, одоохондоо гарч ирээд байна. Хүлээгээд байж байна. Анги хамт олон хүлээгээ ярьж байгаа шүү. Сако минь хурдан гараад ирээрээ. Хөрс дэлхий өөртөө нар зөвд аялахын эст бол хол ойрын ялгал гэж байгаа ч юу үгүй ч юу. Харин хоолой торсон нулимс зүрх чиглэхийн цагт хүний газраас нутгаан санана гэдэг юутай уйтай. Дэлхийн дайдад байгаа миний монголчуудаа, дэлгэр монголчин та нарынхаа санаж байна шүү дээ. Цэнгэл жаргалын амтан думбаад би нутгаа ямар мартсан ч биш дээ. Цэцгэн хүртэл өндий чөлөөсөн цээжний нутгаа зүүдэлж л явна. Би ээжээсээ хүн ахиад мэндлэхэд энэл хорвоо залбирсан ч биш дээ. Гэж алаг дэлхийг тууцсан ч биш дээ. Баярлалаа. Юу юм бэ? Сэмэрсэн ичидэ түргэн очидоо салхин хүртэл үнсээд би угтаа. Ямар тэр үү? Юу яа? Мэдсэн юм уу гэдэг явчих юм байна. Яагаад явж байгаа? Бүгд мэдэхгүй. Та гоё тасаа. Энэ ч бэлэг шүү дээ. За, сэтгэгдэл ямар байна? Гоё. Бүр яа, сэтгэл бүр аймар сонин байна. За, нэг маск авч байгаа, сайхан амьсгалаа. Маск авахгүй ч гэсэн. Агаар гадаа агаар зүгээр. Агаар зүгээр. Гэхдээ айж байна. Йоо. Ямар гоё юм бэ? Ингэж Монгол буудаг өдөр яг тийм юм яа. Ийм болсон дараа. Йоо, их гоё юм аа. Амьсгал агаар амьсгал агаар амьсгал. Агаар агаар амьсгал гоё. Гадаа байгаа дээр. Агаар магаар өөр юм. Йоо, аймар гоё. Йоо, тань өөр өөр санаа санаа. Зүгээр байгаа хаа. Йоо. Ангад ангаалгаа юу ч үгүй би баяр болчих байхгүй та, тэгээ бүрхээ юугаар чагах юм бэ гэж нааш яа. Аягануудаа барьчих. Би чамайг ингэж татсан би. Өөр өөртөө аяга авчир. За, ингээд. Монгол тэр ёстой болсон юм. Манай дарах нь. Одоо ямар даруухан юм бэ? Нааш үстэй. Манай ангийнхаа нааш. Одоо яах вэ? Манайхаа. Уул. Йоо, ямар гоё юм бэ? Яа, нэг бүр өмсөх байна. Монгол юу? Oh my God. Зүүдэлж байгаа шүү дээ. Зүүдэлж байгаа юм хэлж байгаа юм. Монгол мөн байна. Би одоо яг хаана ирсэн бэ? Хүү аймаг тий? Төв аймаг. Төв аймгийн юм бэ? Төв аймгийн. Оо. Одоо хар хар юм. За, баярлалаа. Аймар гоё юм ёо. За, баярлалаа. Баярлалаа. За. За. Нэр ямар гоё юм бэ? Хань бод бод. За за, бүтэн найздаа. Баярлалаа. Таныг зогссон гэсэн бодоогүй ш аймар хүссэн байна уу? Аймар гоё юм ёо. Яг адилхан байгаа чинь бүгдээрээ л адилхан байна. Амьдралд бол 24 жил бол та хоёр гэдэг бол тэр бол 24 жил болоод та хоёр ингээд биеэр харна гэдэг бол бас хүн болгонд тохиолдох биш. Хэн алийнх нь амьдралд аюу хор тохиолдох юмны ийм үйл явдлын гэрч болж байгаа нь аюу сайхан байна. А мэдээж одоо уулзгаа 24 жил очиод цог гарах гэдэг сайхан. Тэгээ энэ үйл явдал өөрөө их сонирхолтой сайхан. Тэгээд 24 жилийн дараа 24-ийн чинь. 25 байж болно, 22 байж болно. Чи юм давхарсан байх. Би бодоогүй юм чи нээрээ яг үнэ. Тэгээд энэ үнэхээр тийм сайхан үйл явдлын гэрч боллоо. Тэр нь одоо бүгдээрээ дотроо мэдээж одоо бодож л, галзуурхаж л, баярлж л байгаа байлгүй. Тэгээ одоо чи одоо хэд хоноод буцаа очих гэлээ? Тийм үү. Тэгээ одоо яг дахиад 24 жил. Үгүй тэгээд Би нэг гараа ингээд 3 цаг гараад ирсэн. Тэгээд бас Минь. Одоо ч бас нэг гайгүй болчихлоо. Гайгүй болсон уу? Арай гайгүй. Түнж бөгөөрөө зүрх амарч байгаа. За сан замдаа яриа тайвширч байгаа зү. Одоо энэ байгаа юм. Манай ах. Ойр зориг Янз юм яа. Аа за. Өстө. Зүрх зүгээр маска. Яа. Яасан? Би яасан бол мэдсэн болов гэж бодсон. Мэдээгүй үстэй. Мэдээгүй. Яа. Зүгээр үү? Энэ хараа бүгд. Яа тас. Айгу нүрээ гоц маска гэж гарч ирж байна. Би элээ соёлтой хүн гэ. Ямар вэ? Нүш. Зоригаа хэлсэн штэ. Бодоод ирсэн юм аа тэгээд. Чамайг ер нь нэг ирж магадгүй бодоод ирсэн. Тэгээ өнөөдөр бодоогүй үстэй. Өнөөдөр би бодоогүй. За. Одоо ээлж нээлэг бас байгаа. Шууд тань руу ирж байгаа зориг. Яаж тэ вэ? Юу? Ээж тэ яаж Ингэж болохгүй юу? Яаж авах юм? Эвгүй шүү дээ. Үгүй ээж Ээж яаж Би яг цаашаа ярьчих уу? Би ярьчих. Гацаач. Яаж гацлаа зөргөө гэж. Сууж орох. Аа тэгээ сууц. Үгүй ээж рүү хэцүү зүйл оруулаад ээ. Харин тий утсаа авахгүй Саку. Би ирсэн штэ Саку. Йоо хэн бэ? Яасан санаа гаргахгүй юу? Яа ирсэн. Хурдан ирээч ирээс би ирсэн шүү. Хаана яваа? Мэдэхгүй. Би л тэгсэн ах чи харуулгаа шахлаа сая. Төгсөө гаяг харуулах чинь гур тавьта. За хурдан ирээ. Ээж рүү явъя. За. Үжи. Ээ, оёрч мэдээгүй байгаа гэж мэдсэн мэдээгүй ш сарал гэж. Мэдээгүй ээж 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 Мэдээгүй байгаа шүү гэж саруул гэж. Яа, балай юм аа та нар. Гоё байна, гоё байна. Сар гişүүдээсэн үү? Одоо шүнээс стресс хийгээгүй үү? Гоё байна, гоё. Харин л өөр хийж хэлсэн. Тэгээ аймар сюрприз хийсэн байна уу? За чи Хэлэхгүй яасан бэ? Йоо энэ гэрийг дандаа нөө видео болоо ирсэн аймар сонио харагдчих штэ. Байна аа. Байна. Тэр байна уу? Аа, байна. Зориг халаа наашаа одоо таньж гэнэ үү? Одоо таньдгүй ах уу, таньдгүй. За би хэн? Нэр чи орж ирэхгүй байна. За. Та яг байна. Тэгвэл та хоширсон байна. Монголын билет жижигэн байх шүү. Оо билет жижигэн байх шүү. Надад билет байгаа байгаа. Тэр шиг том. Гэхдээ Баян Монгол би ерөөсөө юм байна гэж байхгүй. Би сая нэг эдгээр хараа. За. Ой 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 ой. Та нар яаж вэ? Атарч муухай харж байна уу? А та нар цооход атаархаж байна. Үнэ. Хэн лүү ярьж яасан юм чи зохион байгуулсан? Хонхороо яриад тэгээд. Хонхороо яриад гэсэн юм. Тий. Тэгээд нүүр Хаваад ярьсан. Солонгос. ирсэн. Би өчигдөр шөнө гарсан шүү дээ. 11 хэдэн оцоор. Заргаа хэрэг шүү дээ. Өглөө би хүнтэй ярьсан. Сүүсэн би ирсэн бай, чиний иржсэн байна, ирсэн байна. Чи Ганбаатай. Аа, Сүзэн харин шүү. Одоо бичлэгээ хийгээгүй байна. Бичлэг байхгүй одоохондоо. Тийм. Сүүсэн. Таагүй чинь байхгүй. Би нөгөө уг нь Ганбаат өглөө яг яг ирсэн байхгүй. Тэр би жоохон хүмүүстэй гарчаад тэгээд орой ирэхгүй. 2 3 болчихсон. Тэгээ өглөө савны босч явчихаад. Тэгээ нойр нөгөө торгон харин юм уу? Тэгээ унтчихгүй. Тэгээд ингээд хашаад юм би таалаа. Саваа гэж ирэхгүй. Йоо энэ байрыг би видео кол дандаа хардаг сонио харагдчих шээ. Явуулаад тэгээд олноо хармаар байна уу гэж. Нөгөө балаа чи нийлэх гээд байгаа юм шиг шүү гэж хэлээ. Тэгээд жоохон дон гээд нэг жоохон нам болно шүү дээ. Тэгээд зэрэг бариад ороо. Тэгвэл байж тээ. Хараа нэг яг эцсээ. За өнөөдөр гэрийнхэнтэйгээ сайхан ба маргааш ангийнхантайгаа явчих. Тэгээд ямар дугаар дээр вэ? Тэгээ. Тэгэл ихээр болчихсон байж тээ. Ортой. За тэгвэл би гараад За чи яаж бүхнийг очих юм уу? Ирсэн чи Монгол. Оо яа. Залаахтай уулзаагүй хэр удсан юм? Би юу 12. Sorry би ирсэн шүү. Sorry. Би I'm here би Монгол байна. Сүри маа. Чи яасан хөөрхөн харагдаад байна. Нэг хоног хараагүй ямар хөөрхөн болсон юм бэ? Үгүй ээ, я дандаа нэг хардаг байсан таньдаг аашин. дээр гараа буруу хараад зогсож байна. Зориго шок нь гарахгүй байна. Шокноос гарахгүй нааш цааш холхиол. Холхиол ингээ яваад ах юм. Зүрхээ дарахгүй гэсэн. За явлаа. За маргааш. Окей. За. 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 Харагдахгүй сайхан уулзъя. Окей. Үнэ. За одоо бүгд яа. Окей, окей, намайг маа бага өдөр. Тэнгүүд юу? А юу нэ? За юу хийж та хоёр? Зөө. Нуунаханаа тайван дөө. Та хүүхдүүдтэйгээ ярьж байна уу? За. Сок асахгүй юм уу? Сок одоо нааша гарцсан юм шиг юм дуулдаад байна шүү ээжээ. Юу гэсэн үг юм бэ? Мэдэхгүй, харин би зүгээр л нэг тийм манайхан ч үгүүл гэдэг нэг 10 жилийнхэн хүүхдүүд л нэг тиймэрхүү шуум гарцсан байх юм. Энэ яг би үлэмжтэй ярьсан чинь үлэмжээ тэгж шүү дээ. Одоо ингэж юм нэ. Сүүлийн бид хоёр ээж ажилтаа байгаа одоо ойлгох байх те ээжийг хүлээн. Аа, тэд нар ч одоо нуухал ахал та. Ер нь. Тийм юм уу? Тэгээ би зүгээр тийм хар төрөөд байна гэж. Юу гэсэн үг вэ? Мэдэхгүй гэсэн зүгээр барих гээд байгаа байх юм уу? Одоо мэдэхгүй. Магадгүй л хөгчүү задах чинь. Тий. За, тэгээд ярья дөө ээж. За. За гоё ярьсан уу? Би уйлцсан ээж сая уйлцаа. Тэгсэн уйлцаа. Шууд дуусгаар ярьсан. Үлэмжээ тэгж хэлсэн шүү дээ. Үлэмжээ тэгэхэд байгаа байхгүй. Үлэмжээ ээж тал уйлдээ шүү дээ. Авчлаа тий. За, одоо жоохон гайгүй болсон биз. Одоо calm down болсон биз дээ тий? Аа? Ээж тэгээ хэлчихлээ чинь. Тэгээ хэлчихлээ чи ээж мэдчихэв шүү дээ. Хаа нэмнэ. Сако таас намайг бүр 10 24 жилээс илүү хүлээж шүү Сако. 24 жил хүлээсэн хүлээгээд байна. Чи өөрөө хэлж ирсэн бол их чи байхгүй байна. Хэлэхгүй хэлэхгүй хэлэхгүй. Хэлэхгүй хэлэхгүй чи тэгж байхгүй. Манай монголч ингэдэг шүү дээ, өөрхөн түгжрээ. За. За одоо хэдэн байл сахгүй хэдэн байл? За хэдэн минут минут гэж чи хэнийг хэлээд явах одоо очиж байна. Багцаа хэлэлтэй. Хаана явж байгаа хэлэлтэй. Мэддэг ч юм шиг хаана явж байгаа шиг. Цог руугаа орчихсон. Энэ юу руу? Энх тайвны гүүр рүү ирэх гэж. Энх тайвны гүүр рүү ирж гинэ манайхаа. Энх тайвны гүүр. 114 зам гэсэн юм тийм. Тэр нөгөө нам тусч биш энд ихгүй. Доош явахгүй нам тусаад төв зам руу ороод явж. Одоо шууд л. Одоо ингэж ээж жоохон сануулчлаа шүү дээ. Тэгэхээр цэцгээ бариад. Тийм. Тийм тэгээд. Одоо цэцгээ бариад. Хэн бэ? Хин хэнийхээ элч? Хэнийхээ элч? Энэ яаж байгаа хаалга аваад би онгойлгох. За за зүгээр дэлхээ. Дэлхээ? Дараа. Сайн явж ирлээ. За энийг авъя та одоо. Чаас яана ёо ах нь яасан харагдсан Харагдсангүй сайн бүр зүрхээ тарахгүй хэн. За ямар вэ? Яана юу вэ сонгоо. Автнаа чинээр юу гэсэн үг юм ингэж гоё ирлээ штэ. Сайн уу? Бүр гайхлаа штэ. Чамайг ирэхийг мэдсэн бол би гарахгүй штэ. Өнөөдөр дараа шууд байх гад хичээсэн байж штэ бай гэл. Тагаарай. Тэгээ би өнөөдөр нэг аа чи зах руу мах зах машиныг авч ирнэ гээд өнөөдөр нэг хоньны бор ажлаа хийгээд явж байгаа хгүй. Аа манай бэргэн чаа. Ирчлээ штэ. За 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 за. За. Яа. За ийм та сонин ам руу. Яа ямар инээдтэй юм бэ нэрээ. Яана энэ тэр одоо хүлээгээ жоо бараа бүгд. Даач зодмоо зодроод исэн байхгүй. Би тэгээ гайхаад исэн. Энэ одоо нэг залгадгүй юм да энэ хэн гэрдээ их юм уу? Гэрдээ их үлэмжээ сүүсэн сүүсэн бүгдээрээ бүгдээрээ за тийм бэ нэрээ. Яана за илүү юу болгоо юу бол энэ хэний Манай зурлаач. Аа би чинь яг нэг зураглаач мураглаач тий. Би яг муухай байгаа шүү дээ. За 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 одоо чи гараа угаах. За гоё одоо яаж руу явна да. Та одоо унтцгаа. Баяртай. Оо. Яана. Энэ тэр одоо яах вэ? Унтахгүй л гэж байна. Одоо хэд болж байна? Хөө хэд болж байна? Одоо хэд болж байгаа? Хэд болж байгаа? За одоо хэд болж байгаа юм бэ? Хэд болж байна? За одоо цаг гараг угаал гаръя за юу. 6 сард ирэх юм ярьцгаагаар байсан биз дээ. Тий. Тэгсэн чинь бөөнөр өстой аймар сюрпрайзыг аймар хийдэг болсон. Тийм бэ. За аюултай хийдэг болсон. Аа? Тэгэхээр та ер нь яаж явах ирсэн би мэдэхгүй шүү дээ. Би тэрийг аваараа зураглаач. Авч байгаа шүү дээ зурлаж. Би тэрийг бас аваарай. Хөш. Юм шүү та намайг зүгээр байхад юу хэн банк өглөө над руу гараа. Баяр байсан. Ямар баяртай байгаа. Өө чи нааш гарч байгаа гэж ингээд зөрчсөн зөөлцөн. Гарч байгаа сорог байна морог байна. Зориг харахгүй шүү. Зүрхэн тараад. Энэ чинь угаасаа би харна штэ. 24-т яваад 48 настай ирж штэ 24 жилийн дараа. Миний ч хэрэг. Монголын амар ганхан юм байна. Би тэрийг харлаа. Бүр нам Зүрхээ дараад бүр сонин болоод орж ирсэн чинь Одоо шагнасаа. Хоёр хоног холхид зогсоо зогсохгүй. Зогсохгүй юм. Чи даралтаа үзсэн үү? Даралтаа юм ууцсан. Би яа. Сонин болоод байна. Аа. Тэр өөр газар. За, орцгоо. Би яна би зоригоо. Нууны хүлээж чадсангүй ээжээ. Би хуцаа хийж юм аа яа. Йоо, ямар юм бэ? Ээжээ. Би ээжээ. Жоохон тайван байж байгаа. Тайван тайван. Энэ үе юм ээ. Харин би зүгээр Би гэнэт ороод ирдэг хүүхэд юм аа нэрээ. Ээжээ ирчлээ штэ би. Йоо. Йоо. За. Йоо, яа. Ямар За, яаж юм? Аймар гоё нэ. 20 дээр оллоо штэ. Йоо, аймар сонин болоод байна. Йоо, гэр мөртөө чи аймар сонин байна. Өнөөдөр нөгөө үлэмжээ сүр хоёртой ярьсан чинь ээж ажилдаа явцсан. Тэгсэн. Тэгээд бид хоёр хараа сууж. Йоо. Йоо, ямар гоё юм бэ. За, ээж хаа гэрт 20 жилийн дараа очсон. Нэг цэцгээс. Йоо. Йоо. Ээж, ээж юу шиг байж би энэ мэдэхгүй. Ээж наашаа хардаа. Йоо. Йоо, ёстой гоё ээж. Йоо. 20 жил уулзаагүй ээжтэй харахгүй. Йоо. Жоохон Ээж нь ямар болж юу? Ээж хэвээрээ нөө тань гоё хэвээрээ тань чинь урд нь арай хасах гайгүй. Йоо. Хөөрхөн юм бэ гэрмэс. Oh my God. Манай стакан. Энэ нөгөө бид нар жоохон ярьдсан стакан тугаа харж байна уу? Oh my God. Энэ аймар том харагддаг шүү дээ. Ийм жижиг юм байсан биш хөөрхөн амьтан. Тэр үед аймар том харагддаг байсан шүү дээ. Бидний зураг шүү дээ. Өө. Өө, ээжийн гэрээр дүүрэн бидний зураг байт юм биш үү? Дандаа бидний зураг байна. Ээ. Дээш болгоо хардаг мөртлөө нэг мэддэггүй л байсан юм. Мөн ах нь жоохон түрүү шоконд ороод зүрхээр явчихлаа. Зориг. Үгүй ээж хөшөөг нь айгүй хоёр хөшөө өнгөлөг байна. Ахын чинь солих гээд байгаа шүү дээ чинь. Бороо мороо. Ээж ерөөс хөгшрөөгүй байна, гайгүй байна. Ээж гайгүй байгаа Тийм ээ. Манайхан тэгж байгаад нэг юм сонин хөгшөрдөг болсон юм шиг. Тэгж бодоод байгаа шүү би. Хөгшөрдгөө ген баг шиг байдаг шүү дээ. Ээж нэр нь гайгүй байгаа шүү. Айдаа шүү. Айдаа их хөгшөрсөн. Үгүй та зүгээр Сая би юу. Үгүй гоё гоё суу та суу. Аа. Хоёр чавган ганган сууж ирэх хэрэгтэй. Чавган гэхээр уурлаа шүү дээ. Хоёр юм ээ. Мэ соко юу я? За би бууц. Хэд ч уусаа гэж. Өглөө 10-д буугаад тэгэл зургаа савгаа гэртээ байх. Үгүй яасан бэ миний хүүхдүүд. Тэгээ би гарч иртлээ айгу уц намар нөгөө хил дээр Гэр юм бэ? Гэрхээ юу? 98 онд явсан гэсэн чинь шүүгээд За хамгийн дээдлэх мөн үү? Тэгээ арай ээж гарч ирээд Тэгээ хэлээ удацсан түрүү. Гэтэ анги дахлаа ангийнхан босоод тэгээд зоригийнхаас зориг хаалга тайлдаг. Хаар нүд Юу ярихгүй нөө нөгөө тусгаар нойр Тэгэхгүй. Тэгсэн чинь зоригийн хаалга тайлахгүй амар утсан. Арай ч хаалга тайлсан. Тэгээд саруул чирээний урд нь худлаа ярилцсан байхгүй нөгөө ачаа буулгаж байгааг ярьсан байсан байхгүй. Тэгсэн чинь зоригийн хавцаас саруул заасан чинь чи тусцаа авалтаа гэх юм бэ? Байна уу гэсэн. Хэн бэ гэх. Асуусан лугаа гэсэн. Тэгээд чинь жогоо уцаа авдаггүй. Нэг эдний нэг око надад өгсөн. Ачаа ирсээ. Хаана байна? Надад нэг карго ирсэн маа тэгээ танд нэг жоох юм өгч явуулж би танд авчиад ирэх гэхлээр би. За зориг ах чи уг нь байгаад уцаа авахгүй. Болохгүй тэг чинь оройхон очиод авчээ байгаа газар чинь гэсэн чинь за тэгснээ эргэж уцтаа. Тэгээ та зориг ах яг байгаа мó? Уг нь байх ёстой гэртээ уцаа авахгүй юм гэсэн. Тэрээ заагаад. За юу гэсэн Би мэдгүй зориг гэрээ. Тэгээд ангоо бай уг нь байх. Ард маань хүлж арай тайсан зориг. Халаа цулангууд одоохон гэлээд нүрээ голцоос алхалцаа. Хаа ард маань зогссон. Унтчихсан гээд. Тэгээд гарч ирсэн. Зүрх нь Хамтшсан зориг бүр шок. Тэгээ ямар сайндаа би Ирчлээ штэ ээжээ. Ирдэг л юм бэ нэг өдөр. Йоо. Йоо, ёстой нэр ирдэг юм байна. Ирдэг юм байна нээрээ. Тийм. Тэгээд гөм Одоо ингээд цуваад тэгэл бүгдээр ярилцгаа. Одоо ингээд дарлаа тэгээд цувчтэй цувч. Тий. Миний хүү чинь миний охин чинь болгон сүлтэй. Одоо бүгд ойлгохгүй цууд байгаа шүү дээ. Тэгээд даллаа тэгээд бүгдээрээ ороод ир. Мишээ өрөөнд байгаа юм миний хүү хаан сургуульд хичээл дээр байгаа юм. Унтаагүй арай. Унтаагүй юу бас. Унтахгүй. Одоо унтцгаах шүү дээ. Одоо унтцгаа унтцгаа. Тий, унтаж чадахгүй байхгүй бөөнөр. Харин тийм л байна. Хэрэг дурлаад ах юм. Одоо унт унт. Тэр гэрлээ юу? Унтаагүй шүү бас тийм үү. Гэрлэж унтцсан гамба. Үлэмжээ, золбоо, Мишэлээ, болроо. Гэрлээ. Оо гэрлээ унтаагүй шүү дээ. Унтаагүй харин. Нараа. Нараач байхгүй, нараач амар харагдсан. Гэрлээтэй бас адилхан. Өө нараа биш тийм байх. Тий нараа гэрлийн хоёрыг чинь ерөөсөө ялгахгүй. Гэрлээ асаахгүй болохоор харанхуй харагдаад байна. Харин тийм Тийм байна. Яг хөө золбоо аргагүй хичээл сургууль ажил. Тэр энэ харанхуй хэн? Нэг харанхуй золбоо, нэг нь тунгаа байна. Тунгаа байж тээ тэр. Тийм байна. Үгүй Өө энэ харанхуй энэ дээр байгаа харанхуй. Чинээ А мөөжиг гинэ мөөжиг ам бэ. Аа мөөжиг юм уу? Аа нэг хүүхэд нь удаж байгаа одоо шинэ. Харанхуй байгаад байсан чинь нараа гэрлийн хоёрыг чинь ялгахгүй байж тээ. Энэ золбоо, Мишэлээ, Сүүсэн, Бодроо, Тунгаа, мөөжиг. Нараа тэгээ бид нар байна заа юу. За. Нөө камер нь харанхуй байсан чинь гэрлээ гэж хараад. За одоо цуваад байгаарай цуваад байгаарай. Та нар аваа нуудаг хүмүүс юм а тий? Аа Би ярьсан. Аваа нуусан биш үү? Сүүзэн тэрсэн. Ам бүгдээ биш үү бүгдээрээ? Чинь хэн юу ээж одоо ингээд ирэндээ ээжийг хүлээгээд бид хоёр сууж хоёр тэгж хэлсэн. А чи тэгээ надыг өөр юм хэлээд гэртээ байж байгаа хэлчихгүй яасан. Би чинь нараатай өглөө ярьсан байхгүй. Гэртээ байж. Тэгээд өнөөдөр явахгүй тахлаа яадаг юм ингээд. Аавдаа хэлцээ. Аав хүлээгээ сууж байгаа. Аав чинь тэгээд өглөө босоод ингээд шамбаагаад тэгэн шүү. Надад хэзээ ирэх бол гэж хараад. Тэгээ би чамаар тэгвэ хэлээ. Хурдан яв, хурдан ир, хурдан. Би яаж мэдхий тэгээ чи. Яаж мэдээ. Нэг ярьчих юм аа. Юу үгүй өөр юу яах юм. Яаж мэдхий хурдан яваад хурдан ир гээд тэгэхээр. Тийм шүү. Харин Сюрприз алуулна шүү дараа шүү. Толгойг бол. Харин тэгээ та нар мундаг юм аа мундаг. болохгүй. Бид нар ээлжлээд нүдний цогцолтоо байсан. За яг тэгсэн биш тэгсэн үү? Яагаад нүдний цогцолтоо байна гэж хоёулаа шүсээ дүрчээ суусан. Тэгсэн яг тийм учиртай. Бас юу ээжид бас сонин байж тий. Түрүүн намайг ярихад яасан та би юм бодоогүй юу? Бодоогүй юу? Юу бодоогүй. Тэгээд яриа дуусангуут нэгсэн байхгүй. Үгүй нөгөө Шоки чинь хүрээд ирсэн байж магадгүй юу хүрээ гарцсан байж магадгүй яриад байна зоригоо гэдэг тэгж эгчээ нэг ангийнх нь хүүхдүүд тэгж шуугилдаад байна гэхээр үгүй нээрээ магадгүй шүү наад чинь гэж хоёулаа яриа суусан. Нэтээ. За эмээ. Бай эмээ гинэ. Хай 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 хай. Бай эмээ гинэ. Унтлаа гэж. За унт унт миний хүүхдүүд унтаараа унтаараа. Одоо унт өглөө хичээлтэй юм чинь унтацгаа. Хайртай шүү хүүхдүүд. Одоо явж байгаа газар болгонд нь над группээр чи ингээд шеэр хийгээд явъя за юу. За. За баярлалаа миний хүүхдүүд унтацгаа одоо орой болж байна. Балраа унт унт. Баяртай. Баяртай. Та нар бүр залхуурчлаа баяртай.